үйлийн жилүүдэд давамгайлж байна. Манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын компаниудаас хөрөнгө оруулалт хувь эзэмшилтэй холбоотой маргаан бий болж, Монгол улсын засгийн газар олон улсын арбитрт дуудагдаж яллагдаж байсан тохиолдол цөөнгүй. Тэгвэл цаашид хувьчдын мэдлэг боловсролыг дээшлүүлж олон улсын хэмжээнд Монгол улсаа тахлах чадварлаг хувьчдыг бэлтгэх шаардлагатай байгааг өнөөдөр олсон чуулганы үеэр ерөнхий сайд Эрдэнэт онцоллоо. Таашаа Монгол улс одоогийн шиг хөрөнгө оруулагчдын нэгэмжлэлтэй арбитр дуудагддаг бол харин гадаадын хөрөнгө оруулагчид Монгол улсын засгийн газар Монголын хувийн хэвшлийн нэгэмжлэлээр Монголын арбитрт дуудагдахаас айдаг болгоомжлог эрсдэн орчилтой болоход энэ талын мэргэжсэн бэлтгэгдсэн үндэсний боловсон учир маш их хэрэгтэй байна. Ийм манай засгийн газар хөрөнгийн зах зээлийн маргаан олон улсын гэрээ зүгээр загнан нэршлих хуульчдыг бэлтгэх, мэргэшүүлэхэд бүх талын нэмэлт тусалтаа үзүүлэхэд бэлэн байгаагаа хэлье. Энэ салбарынхны хувьд боловсон хүчнээ бэлтгэхдээ салбар бүрээр нь мэрэгшүүлж чадварчлах нь чухал байгааг эрдэмтэд хэлж байна. Тухайлбал хуульчид олон улсын хэрэг маргаан, гэр бүлийн хэрэг маргаан, бизнес хөрөнгө оруулалт, уул уурхайн зэрэг олон салбараар мэрэгших шаардлагатай байгаа юм а. Энийн дээр бол манай эрдэмтэд судлаачд бол бас бие даагад энэ салбар руу судалж өөрсдийнхөө мэдлэгийг сайжруулад ийм мэрэгших боломж байгаа. Хоёрдугаарт бол бид нар бас энэ сургалтын байгууллагууд бол бодлогоор ийм энэ салбарын эрх зүйн төлхүү зааж мэрэгшүүлэх ийм чиглэлийн бодлого харамч авснаар бол энэ одоо юу гэдэг нь орон зайг бол нөх бүрэн боломжтой гэж үнэн шаарч байгаа. Хангоя олон улсын эрх зүй гэсэн энэ дансан энэ мэрэгшлэр бол хуульчд болон эрх зүйчдээ бол бэлтгэх нь бол зайлшгүй шаардлагатай байгаа. За мөн одоо гадаад хэлийг илүү төлхөө суралцаж олон улсын эрх зүйч нар бол гадаад хэлээр тухайн салбартаа бол илүү одоо өгсөн төвч тийм карьертэй байдаг байгаа. Гадаад хэл сайн эзэмшсэн тохиолдол. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 430 гаруй хууль хэрэгжиж байна. Эдгээр хуулийн хэрэгжилт ямар байгааг өргөн хүрээнд судалж, үнэлэлт дүгнэлт өгөх шаардлага байгааг салбарын сайд нь хэлж байна. Монгол улсын их хурл энэ оны эхэнд Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсруулах болох үндсэн чиглэлийг батлан гаргасан. Энэхүү үндсэн чиглэлийн дагуу 200 гаруй хуулийн төслийг боловсруулна. Үүний дотор 10 хуулийн төслийг анхлан шинээр боловсруулах болно. Эдгээр бүх хуулийн үйл баримтлал үндсэн төслүүдийг орчин цагийн хууль зүйн шинжилгээ ухааны олголтод олох дамжилтад тулгуурлан боловсруулах учиртай. 1960-ад оноос хойш өнөөдрийг хүртэл энэ салбараас хууль зүйн шинжилгээ ухааны 180 гаруй эрдэмтэн төрөн гарчээ. Өнөөдрийн хуульч эрдэмтдийн чуулга уулзалтад хамгийн ахмад 88 настай, хамгийн залуу 28 настай эрдэмтэн оролцож өөрсдийн санал бодлыг солилцож байсан юм а. Мөн академич Наран Гэрэл амар санаанаар ихтгэл тавьж хилцүүлэг өргөнөсөн. Дэлхийн аялал